Хилийн цаанаас Улаанбаатараас элчин самбуу иржээ л гэж дуулдаг. Хишгийг хүртээд дуртай өвгөд хөлс алддаг. Саарал бүрх хөх торгон дээр нам байлгасан сайн уу да та нар минь гэсэн шиг зөөлхөн нүдээр ширтсэн бүгд найрамдах улсын хаан тэтэмгүй хаан самбуу бүрэндэн бол хан тэнгэр явлаа. Ордны ихэд заларч дэлхийг гүйцээдэгч орон хотдоо хайртай явсан самбуу он эргэх тоолонд бүрэндээ нэг заавал очино. Сайлсүү адуу малаа нэг орхиод санснаа юулж явах гэж нутаг усаараа нэг цуглана. Хоршооны манаач Арзгай гомбо хоёрхан нүүж хийлдэ гэж шатраан бариад шалгах. Хонхордон зартай гүжир зундуй хот явна. Фордонд чинь суuna гэж зүтгэх. Яравгар бараа болооч нь толгой сэгсрэх яагав өөрөө мэд гэж самбуугай хайн хагалах. Гүрний эзэн төрсөн хар гэрийнхэн адсаг хүмүүн дээр гүйж ирсэн морь шиг элчин хөлбөрчээ хэвтэх. Бошигт төрийн тамга барьдаг гар дээрх бор тагштай цайнаас нь уур савсаж үзэгдэх. Төр албат хаан харц хоёр төхөө сайгүй тэрхэн мөчид галын захад уулзах. Божигор божигорхон жаалууд чихэр атгаж гүйлсэн шиг булжморын даян шиг хормойг нь элчин өөрөө дүүргэсэн шигэ. Хар морьт задарч эр болгон зууж хариуд нь баахан мод толгой сарвайцгаасан шигэ. Үүд хоймроор хурга ишиг харайлдаж үгэн дундаан элчин заримынх нь омрууг маажсан шигэ. Үдэш шөнө аяндаа болчихноо. Элчинтэйг нь золгож яриаг нь сонссон хүн энэ жилч ми ханиа төрхөнч өнгөрлөө гэж олзуурхаад эргэцэж байгаа мориндоо дөрөөтэй дөрөөгүй мордоно. Бүрх тавьсан толгой жудаг ихт зүрхэнд нь бүрнэн самбуугаасаа бүрэнгээсээ Монгол нь өндөр байлаа. Дээлэндэн өлхөн багтаж дэлхийд үл багадаж дэмий яриа түшмэдийн хүрээллээс дээгүүр явсан элчин самбуу буурал үсээ тэр хаврын салхинд хийсгэсээр бурхны орноод Монголын элчингээр одсонсон. Цөмөөрөнгийг хайрласныхын төлөө хүмүүс цөөхөн маань хэлж илүү хараал уншсан да. Цэцэгтэй хөшөөн дээрх дүрийг хулгайлж цэн алтны төлөө толгойг нь галд хайлсан гэж хааныхаа толгойг унасан хойно нь авдаг чинь хаанахын ёс юм бэ? Миний Монголын хуу алтан нарны элчин шиг хүний сайхан үрийг амьдад нь байг одоо хайрлах болоогүй юу?